Улсын хурлын үргэлжийн байнгын орооны гишүүд даваа гарагт нийслэлийн зарим ерөнхий боловсролын сургуулиудаар орж үдийн цай хөтөлбөрийн чанар хүртээмж ямар байгаа та танилцлаа. Иргэдээс ирүүлсэн үргэлжийн дагуу эхлээд нийслэлийн 5 дахь сургуульд зочилсон. За уг сургуулийн галтгоо зориулалтын бус дээр нь халуун хоол үйлдвэрлэх орчин нөхцөл, эрүүл ахуйн шаардлага хангахгүй учраас сурагчдад өгдөг үдийн цайны халуун хоол ундыг бэлтгэхэд мэрэгжлийн хяналтын байгууллага хязгаарлалт тавьжээ. Тиймээс сурагчдад халуун хоол өгдөггүй болсон байна. Үүнд эцэг эхчүүд гомдол гаргаж улсын хурлын үргэлжийн байнгын оронд ханджээ. Санаачлагтай ажлын 1600 гаруй энэ хүүхдийг үдийн цай хөтөлбөрөөр нь охироож болохгүй гадаа ямар байгаа вэ? Тэгэхээр богино хугацаанд шийдий. Энд халуун цай хоол үйлдвэрлэх боломжийг бий болгоё. Тэгээд тийм учраас өөрсдөө одоо энийг ингээд биднэрт төсөл хөтөлбөр гаргаад оруулаад ир. Тэгээд бид энийг чинь хамтар шийдий. Дээрээс нь нийслэлийн боловсрон газар, нийслэлийн өмчийн газар хоорондоо яриад одоо энэ үдийн цай хөтөлбөрт яг юу оруулах юм? Хүмүүс халуун хоол, халуун цай хүүхдүүдэд хүсэж байна. Тэгвэл тэрийг оруулъя. Оруулахтаа галтгоогийн эрүүл ахуйн нөхцөл хангах тэр байдлыг хамтраад яаж шийдэх үү гэдгээ энд яг хүн хариуцсан ажиллаа хийчихэ гэдгийг сая би ярилээ л да. Дараа нь улсын хурлын гишүүд Баянзүрх дүүргийн амгалан зохицуулбар сургуульд очсон. Тус сургууль зориулалтын галтгоогүйч сурагчдад халуун хоол ундаар үйлчилдэг байна. Хоолны нэр төрлийн хувьд баяжуулсан бантан бууз, ногооны цутан, шүл, халуун арц, чацарган зэрэг амин дэм илчлэгтэй хоол унд сурагчдад өгөх хичээдэг тухайга сургуулийн захирал Үлзий сайхан ярьлаа. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд тулгарч буй бэрхшээл хоолны чанар гэдгийг аль аль талдаа хэлж байла. Мөн сургуулиуд зориулалтын галтгоогүй учраас олон хүүхэд хэрэгцээд амин дэм, шим тэжээлтэй хоол бэлтгэж өгөхөд эрүүл ахуйн дэглэм зөрчигдөж, халдвар төвчин гарах их үүсвэр болох учраас үүнээс сэргийлж мэрэгжлийн хяналтын байгууллагын дүгнэлтээр зарим сургуулийн галтгоонд халуун хоол үйлдвэрлэхийг хязгаарласан ч энэ шийдвэр эцсийн ихгээ суулгүй дор бүрний хариуцлагатай санаачлагтай хандаж бүхий л боломжийг судлан хэрэгжүүлж хүүхдэд ядаж өртөгтөн таарсан чанартай хоол унд бэлтгэж өгөхөд сэтгэлээ зориулах ёстойг улсын хурлын гишүүд энэ үеэр онцолсон.